Өдрийн төргийн үзэгчдээ UBNC-ийн мен сайтын сурвалжлагыг Петровис шатуун түгээх станц дээрээс мэдээллийг хүргэж байна. АИ-92 шатууны хомсдол үүссэн гэх шалтгаанаар жолооч нарт бензин олохгүй байгаа гэх мэдээллийг бид дамжуулж байна. Ингээд жолооч нарын нөхцөл байдалтай танилцгаая. Бензин өгөхгүй байгааг одоо гайхал байна одоо. Уг нь бол цаанаасаа гүн импорт нь ингийн явж ил гэсэн шүү дээ. Тэгээд зарим газрууд нь бензин байхгүй л байна. Тэгээд энэ гайхал асуугаал явж ил байна л да. Аль газруудаар байхгүй гэсэн юм бэ? Өчигдөр бол Петровис илүү. Тийм газруудаар бол байхгүй дууссан гэдэг тийм шалтгаан хэлээд байлаа. За миний мэтгэл 2 он чинь. Тэгээ бензин авах гэсэн. Өчигдөр би нэг жоохон бензин авсан. Өчигдөр нэг ажиллаа таагаад бензин авах гэсэн байхгүй гэхэн шууд яваад өчигдөр бензин авсан. Одоо харин мэдгүй л явна одоохондоо бензин аваагүй л ахна одоохондоо. Харин хүмүүс тэгж яриад байна. Бензин авахаар ирсэн та. Тий, ер нь өгж байгаа болов гэж. Ер нь Петровис авдаг л да. Тэгээд асуугаад өгж гэнэ үү? Колонк нь нэвдэрсэн гэдэг өгөөгүй дээ. Өгөхгүй л гэж юм сая. Колонкийн нь мотор нэвдэрсэн гэж сая асуудаг. 95 евро 95 бол өгж ийн л гэдэг чинь. Хомсдолтой байж та. Би энэ хотын төвөр Петровисээс авдаг байхгүй юу? Тэгээ Петровисээс очиж бензин авах гэсэн чинь хотод байхгүй байна юусэн. Тэгээ захрууга байд юм болов гэ. Тэгээд би одоо 90 зүгээр 92 авдаа. Тэгээ евро 92 өндөр юм. Одоо яалтгүй авъя гэж бодож байна. Одоо 90 одоо манайд байхгүй байна. 90 одоо 90 л их юм байна шүү дээ. Тэгээ тэрийг хүлээнэ гэжсэн дөр бол хотын захаар байж магадгүй. Би асуулаа да өөр Петровисээр байна уу бензин байна уу гэсэн чинь 90 дуусчих. Манайх сая дуусчлаа байсныг аваа явчлаа гэдэг. Энэ гадуур шатууны хомсдол ороод ингээд АИ-92 байсан байхгүй. Манай станцаар бол энэ сүлжээ мүлжээ юу нь яцад. Тэглэс нь болох гэдэг одоо игээ цаанаа янзалж чинь. Бусдыг бол бид нар мэдэхгүй. Манайх бол хэвэн байгаа. Нөөц бол байгаа тийм ээ. Юунд одоо бол энэ 95-д дууссан. Эдгээр бол юм хэмжээтэй байж л юм. 98 төс ингээ харагдчихэв. Энэ ингээд дахиад дуурчаад цаана сүлжээ янзалж чинь. Тэрнээс биш бусдыг бол мэдэхгүй. Манайх бол зүгээр байгаа. Хэвэн зарж байгаа. Бусдыг бол мэдэхгүй шүү.